За нэ би явлаа. Ой, бэч. Би чамаа хитэн хитэрс хоосон гаргаад идэх гэсэн. Чи битээ ингээ урхаа амсамстай яагаад л та. Йоо, ашгууд ээ. Амсас олчихыг гэж бодсон чинь муу хчихээ бойноор л амстай болох нь дээ. Яг эрэхтэй юм өглөө. За энийг авах гарээ. Гүй их чи баярлаа. Энэ нөгөө нэг энэ цагийн улны айлуудын амсны мод ахгүй их чи. Амс хэрэггүй. Зам гаргахын үгийн төлөө замын зэрэгний газраас Төвэмгт бүтээлтэй хүмүүс үү? Миний сорид хөө. Би юу? Ээ, бурхан минь. Асуухгүй л гэж бодлоо шүү. Яг турж өгөх гэж байна шүү. За үйц. Мөч харгалаа. Нэг аягыг идэх үү? Хоёр аягыг идэх үү? Цаац. Нэг аяг гэлэлч. Эргүү анд. Мен хоол идсэн сатглан байна. Бүр гойлгож байна. За миний дүү ийш. А за. Оо зөөлхөн боломжтой яана. Хагарч байгаа. За баярлалаа миний дүү. Хичэн ч хамгүй байсан бол та баларахгүй юу? Зүгээрээ хич. Хичэн мөнгө үгүй. Мөнгө? Тэ. Хэдэг хоо. Йоо ямар гоё юм бэ. Яг мөнгөгүй болчиход исэн. За мөч харгалаа. Их мөнгө хэлж болохгүй шүү. Их мөнгө л хэлж болохгүй. Хэр гихүү 50,000 гихүү. Надаа мөнгө хэрэггүй их чи. Надаа мөнгө байгаа. Баярлаа. Ой. Тама. Ойрлаа. Нээсэн бүр өөр хаан чипс идмээр санагдаад байна. Хөөе нэрээ. Хаан чипс чи урамшуул зарлаж байгаа юм байна лээ. Тийм үү? Тий. Тэгээ хаан чипс нь дотроос заяо. 1,000-аас 20,000 төгрөг бэлэн мөнгөөр гарч ирэн заяо. Тэнгүүтээ 100,000 болно сая төгрөгийн хонжирын карт гарч ирнэ. Тэгэл карта аваачиж өгөөл бэлмэг болгоод авчна. Тэг 15,000 хэрэглэгчдийг шагинж байгаа юм билээ шүү дээ. Урамшуулж байгаа гэсэн үг. Тийм гоё юм байна тий. Тэг гоё басна. Хөөе. Манайра 20,000 төгрөг өгчлөө. Энийг хараа. Йоо! Үний юм байна. Чи хараад хэлээ. Миний найз чипс авч өгсөн юм чинь. Чао. Би юу? Тий. Оо яасан гоё юм бэ? Би ер нь их азгүй шүү дээ. Тэгсэн чинь миний авсан чипснес мөнгө гарчглаа шүү дээ. Чиний яндаа юм чинь яндаагаа аавна. Найдтай харин баярлаа гэд 50,000 төгрөг өгнө. За за. Чи өдс юм чинь наа мөнгө чи авчихгүй дөө. Болох юм. Надад хэрэггүй. Баярлаа. За за тэгвэл мань авлаа шүү. Мөч жаргалаа. Хойд найз нь ганцаардаа тултгүй. Хостой олмоор ч юм шиг. Гэтэ миний найз чиг сайн хүн юус олдохгүй юм уу? Би чам нэг үнийг хэлэх үү? За. Чи надаа таалагдчихсан шьд. Би юу? За за тэр яах вэ? Чамд ер нь таалагддаг охин байгаа юу? Надаа юу? Үй, Мишээлээ би чсэн чамд хайртай шьдэ. Йоо, би чиний араас 6 жил гүйлээ шьдэ. Ийм өдөр ирнэ гэж бас байдгаа. За, хоёлаа шууд сууя. Аа биш. Би чамд хайртай л гэд хэлчихэ. Мишээлээ. Надад таалагддаг хүн байгаа шьдэ. Надад сайн хүн байгаа. Чи надад ерөөс таалагдахгүй нуучлаа. Баяртай. Oh,